Би эгэлж ирийн малчин айлын хүүг. Нүүдэлчдийн өв соёлын ертөнцийг үзэх үзэл, соёл, ахуйн, өвөрмөц хэм маягийг өөртөө дээж байдаг бүхэл бүтэн ертөнц учраас бахархахгүй байхын аргагүй. Хөдөө гэртээ аавынхаа дуулахыг сонсож, аавтайгаа хамт дуусаар нэг л мэдхэд дуу хөгжмөд дурлсан байсан. Зүгээр нэг сонирхогч байсан хүүхдэд өөрийгөө сорих боломж олгосон хүн бол миний ээж. Хичнээн хоригддаг байсан ч миний өмнөөс намайг тэмцэн төртөвсөн байсан. Тэмцээ уралдаанд орсноор олон найз нөхөртэй болж, тэндээсээ суралцаж, ялж, бас ялагдад сурдаг. Чөлөөт цагаараа найзуудтайгаа цагийг өвчлөлтөө өнгөрүүлж, хамтдаа сагс тоглож, аялах дуртай. Өнөөдрийг хүртэл би зөвхөн өөрийн түүхийг л бүтээж байсан бол одоо бидний түүхийг бүтээх гэж байна. Нэгэн зорилготоор өөрсдийн түүхийг бүтээхээр бид талхаж байна.